За асуулгын хариуг сонслоо бас цөөхөн гişүүд асуулаа. За ажлын хэсэг маань асуултанд бас зарим талаараа бас бүрэн дүүрэн хариулт өгсөнгөө. Хамгийн гол нь бид оюутолгоо асуудалтай холбоотой олон жил ярьж байгаа. Үнэн зөв, зөв буруу тийм үү? Худлаа үнэн гэдэг одоо олон мэдээлэл явагдаг. Энийг л нэг талын ойлголтоо, монголчууд маань нэг ойлголтоо, тэгээд нэг тийшээ харсан, нэг зоригтой энэ оюутолгоо гэрээг яаж сайжруулах уу? Өөр өгөөж нь яаж Монголын ард түмэн монголчууд хүртэх үү? Гэдгийн төлөө хамгийн гол нь ойлголтын зөрүү болох хэрэгтэй. Энэ үүднээс асуулга тавьсан юм. А цааш та гэсэн засгийн газрын ажлын хэсэг зав улсын их хурлын төр хороо бас энэ талаас анхаарч ажиллах хэрэгтэй байна. Бас харьцангуй бас дутагдaltaй байна. Сая хэллээ шүү дээ. 2009 онд гэрээ байгуулчих үед тухайн үеийн хөрөнгө оруулагч нар энэ оюутлын өрөөгөө чинь 71% монголчууд хүртнэ. 29-ийн л одоо хөрөнгө оруулагч хүртэх юм гэж хэлж ирсэн. Үгүй тийм биш байна гэж бид нар шүүмжилдэг эсэргүүцдэг байсан. Гэхдээ хуураад худлаа хэлээд гэрээг байгуулсан. Одоо мэдээлэл авах уу тийм үү? 2050 он хүртэл ноогдлоо шиг авахгүй. 2050 онд бид нэр 22 тэрбум долларын өртөө үлдэх нэ гэж ярьж байна. За. Зэсийн баяжмлаараа сая Эрдэнэт бол зэсийн баяжмл гаргадаг 600 орчим мянган тонн зэсийн баяжмл гаргадаг. Өөр одоо бүтээгдэхүүн байдаггүй. Оюутолгоо 700-800 мянган тонн зэсийн баяжмл. За дээрээс нэмээд хэдэн тонн алт гинэ тийм үү? Алт гаргадаг. Дээрээс нь мөнгө гаргадаг. Ингээд үзэх юм бол борлуулалтын орлого нь Эрдэнтээс 2 дахин их. 2 дахин их. А гисэн мөртлөө Монгол улс төлж байгаа татвар төлбөр хураамж нь 3 дахин бага. Яагаад 2 дахин их орлого олдог мөртлөө 3 дахин их бага татвар төлөж байгаа юм? Гэх мэт асуудал байна. Одоо нэгэнтээ одоо юу гэдгийг өнгөрснөө яриад авах шүү дээ. Урагшаа харж энэ гэрээгээ хэрхэн сайжруулах вэ? Энийг сайжруулахын тулд бид нар бас улсын их урлын 92 дугаар тогтоол гаргасан. Монгол улсын ерөнхий сайд хөрөлсөх тухай үед бас оюутлагаанд уулзсан. Тодорхой бас шийдвэрүүд гарч тодорхой үр дүнгууд одоо гарч эхэлж байна. Өшөө одоо цааш нь эцэст нь хүрмээр байна. Монгол улс үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нар байгалийн баялаг ард түмний мэдэлд байна. Байгалийн баялаг бол төрийн нийтийн өмч байна. Төрийн өмчгөл хэсэг бүлэгхэн хүмүүс мэддэг биш. Ард түмнээсээ асууж байж, ард түмдөө мэдүүлж байж шийдэг болоё гэсэн шийдвэр гарсан. Байгалийн баялагын үр өгөөжийн дээлэнхийг Монголын ард түмэн, Монгол улс хүртнэ. Баялагын үр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж тэгш хуваарлана. Иргэдтэй тэгш удирдах хуваарлана гэдэг үндсэн хуулинд орсон. Яагаад энэ заалт орсон? Оюутлагаа болон одоо бус томоохон ордуудтай холбоотой асуудлаас болж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн заалт орсон. Энэ заалтыг бас одоо амжилуулах, тэр баялагын сангийн тухай хуулиа батлах энэ томоохон ордуудын үр өгөөжийг Монголын тал, Монголын ард түмэн илүү одоо хүртэх тал дээр засгийн газар бас цаашдаа за болорчлон хаянгагийн болорчлон шүү.